Not that strong. That's true. Дайрахгүй шүү, миний сейф хожигдчихсэн ш. Disable help гэж наад түнэ. Наад түнч юм бол smart smart. Nice, nice dot гэ. Чокро даам шүү би буула. Ял чин балраад шүү дөгн. Төвчлөө. Эсвэл бүр спик. Яг алхахаар үлтэй явуулчихсан. Ее, тим чарж орж ирнэ сте. Цөмө гаргаар. Ишиг ороод 3 дараа гүйх юм шүү. Йоо, юу амар цур. Чарж ара уншаг байгаа. Ат, уучжээ. Энэ юм амар цуурдаг гэсэн юм уу? Цуурнаа. Сэпл хэлпин хаана идэв? Ансаа нөө болгож агаад баруун хамгийн доотлын баруун талаас нь хоёр дахь нь хэлп гэдэг нь байхгүй болгоч. Тэгэл боллоо. Поп
Андруу чарчлаа шүү одоо. Хэдэн гол гэдэг үлээ? 240 гол. Юу жичхэн гол юм бэ? What the fuck? Тэр арх карт нь хөтгөө юу? Яар үзэтэй наа. Алцоо. Алцсноо. Мхм. Яа. Ингиж аймар зурдаг байсан юм уу? Мхм. Рано та чи амира. Sorry bro. Я мондаг шо. Yeah.